Хөгжлийн бэрхшээл гэдэг нэмийн зүгээс өгсөн нэр томьёо төдий зүйл хэмээн үздэг Ундрах Баяр хортодоо хөгжлийн бэрхшээлтэй болжээ. Тэрээр түн шиг иргэд нэгэндээ бие дан амьдрах бүрэн чадвартай төдийгүй улс орныхоо хөгжилд ч тодорхой хэмжээнд хувь нэмрээ оруулж чадна гэдэгт бүрэн итгэдэг. Хөгжимшилтэй болсныхаа дараа мэдээж хүнийхээ залуу хүний хувьд бол мэдээж шоконд орсон. Тэгээ хэсэг хугацаанд бол гэртээ бүх зүйлээс ингээд тусгаарлагдсан тэ зөвхөн л одоо ээж аав гэр бүлэхтэйгээ л ингээд харилцах юм. Тухайн үе маань хэцүү байсан тэ. Тэгээ бас хамгийн их харамсдаг зүйл маань харамсчихсан зүйл маань яг одоо ингээд залуу насндаа хийж бүтээх суралцах тэ. Хий бүтээх гэдэг юм уу? Альбаа амьдралд ингээд сайн мөн бүхэл зүйлийг үзчих насандаа зөвхөн цухаар хартах юм уу тэ. Таас ширт шивтгэн бол их харамсалтай. Тийм ч учраас тэрээр түгээмэл хөгжил бие дан амьдрах төв төрийн бас байгуулгыг үүсгэн байгуулжээ. Учир нь манай улсад түн шиг 100 гаруй мянган иргэн бий. Харин нийт хүн амын 3.3% эзэлдэг эдгээр иргэдийн нийгмийн оролцоо хангалттай сайн байж чаддгүй. Энэ нь дэд бүтцийн хүртээмж нийгмийн хандлагатай холбоотой байдаг хэмээн үздэгэ Ундрах Баяр хэлсэн юм а. Яг үнийг нь бол хөгжимшилтэн хүмүүс гэхэл өөр нь хөгжимшилтэн хүмүүс гэсэн нийгмийн амьдрал одоо ямар нэгэн саад бэрхшээлээр оролцоход хэцүү шүү дээ. Хүртээмжийн талаас нь харъя. За хоёр дахь асуудал нь яг тухайн хөгжимшилтэн хүний нэг бэрхшээлийн онцлогт нь тохирсон дэмж хөвчлөх юм аа. За гуравт нь бол би бол боловсрал гэж хэлнэ. Тэгсэн чинь нэг суур боловсралаас эхлээд нөгөөх нь маань ингээд тусгаарлагдаад эхэлсэн. Тусгаа боловсрал тий энгийн хөгжимшилтэн хүмүүс ингээд тусдаа сурдаг. Тэгээ энэ маань бол нэг асуудлын суурийг тавьж өгдөө. За тэгээд дөрөвт нь бол би нийгмийн хандлага гэж хэлнэ. 1000 хууль эрх зүй төсөв санхүүтэй байгаад нийгмийн хандлага нэг хөгжимшилтэн хүмүүсийг зөвөр ойлгохгүй юм бол хөрхөт хэцүү хүмүүстэй гэж харах юм уу? Эсвэл энэ хүмүүс тустай байх хэрэгтэй гэдэг нийгмийн хандлага байх юм бол нөгөө 1000 хууль байгаад хэрэгжихгүй. Хэдийгээр хөгжлийн бэрхшээлтэйш бусдаас ялгарах дутуу зүйл байх ёсгүй гэж үздэг Бацургийн хувьд спорт амьдралынх нь нэг сашгүй хэсэг. Спорт түүнийг хамт олонтой нь холбоо зогсохгүй сэтгэл санаач өөдрөг байхад тусалдаг байна. Яг гаргуу болцсныхаа дараа бол жоохон сэтгэлээр унсан л та. Хэдэн жил бол нэг жоохон сэтгэл гондоо ер нь л гэртээ тэгэл харанхуй нөхцөлд байжсэн. Одоо бол сэтгэл санаа бол айгүй өөдрөг болсон. Юмд бол амгийн дөрөнд нэг гондож гонсоогоод байхгүй. Юмд нэг шууд төвчээр алдаад байхгүй жоохон төвчээртэй. Тэгээд би организм өртөлт шал өөрчлөлтөө болсон л тоо. Хөгжлийн бэрхшээл дээрэгдийг хүлээж авах нийгмийн хандлага жил ирэх тусам эрэг тал руугаа өөрчлөгдөж байгаа. Гэсэн хэдий ч иргэдийн сэтгэлгээ бүрэн дүрэн тэднийг энгийн хүн шиг хүлээж авах бэлтгэлгүй байна. Энд дэч нийгэм дэлд гарч идэвхтэй амьдрахыг хичээж байгаа. Цөөн тооны хөгжлийн бэрхшээл дээрэгдийг гайхшин харах нь түгээмэл байна. Автозонд ингээл гар арчсан бол жоохон олох юм. Германда гараа игээ ухаар бас нэг ийцүү нэг хулгайч юм явж байгаа юм шиг. Гэхдээ хууч нь бодвол бас гайгүй болж байна л тоо. Бас хүлээж авах нийгэм маань хүлээж авч байгаа нь арай гайгүй болоод. Хөгжим бэрхшээлтэй хүн гэхлээр л эмзэг бүлгийн өрөвдмөр те хөөх хилтэй эсвэл нэгтлээс арах юм бол их өвчтөн тийм одоо эмнэлгийн хүмүүс мэтэр харагддаг. Тэгээ энэ том ханыг ингээл нураахгүй бол те энэ буруу ойлголтыг эвдэхгүй л болвол хичнээн мянган сайхан хууль хийх ч юм уу үйл ажиллагаа зохион байгуулахад бол үр дүнтэй болоход бол хэцүү. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэйгийн хөдөлмөр эрхлэлтэд дорвитой агц бий болоогүй хэвээр байгаа. Хэдийгээр тэдний хөдөлмөрлөх эрхийг хуульчилсан ч тэдний 10% нь л өнөөдөр хөдөлмөр эрхлэж байна. 25 ажилтны тутамд нэг хүнийг ажил даав гэдэг шаардлага тавьсан. Ахгүй бол тэдний хувьд торгон гэдэг. Тэгээ бас тэр ажил болгож байгаа аж ахуй нэг дэмжих систем гэдэг юм байхгүй байгаа гэхдээ бидний нэг нэг энгийн хүмүүстэй адилхан ажил илэрхийлэхэд бас хэцүү байх та. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бусдын нэгэн адил өөрсдөө тохирсон чадвартай байдаг. Тэд бидний хийж чаддаг зарим зүйлсийг хийж чаддаггүйтэй адил бидэнд ч бас тэдний хийж чаддаг зүйлсээс чадахгүй зүйл бий гэдгийг бацураг бодсолж үсэ. Юу ч хийж чадахгүй л гэж боддог. Яг гараад ингээд ажиллаа төдмөрлөлөөд явход бол хүнээс дутгах юм байдгүй шүү дээ. Зүгээр л тодорхойлт нь л хөгжлийн бэрхшээлтэй л гэдэг болохоос ер нь хүнээс нэг дутаад авах юм байдаг. Хөгжлийн бэрхшээлийн төрөл хэлбрээр янз бүр байхын зэрэгцээ хүнд хөнгөнөрөж мөн эрс ялгаатай. Иймд хөгжлийн бэрхшээл гэх зүйлээр хязгаарлагдахгүйгээр бусдын нэгэн адил нийгмийн амьдралд оролцох эрх тэдэнд бий. Гагцхүү тэдний хувьд олон шалтгааны улмаас энэ эрхээ бүрэн дүүрэн эдлэх боломж алга байна. Тиймээс тэрхүү хязгаарлалтыг давж чадлгүй гэртээ асруулан суугаа нэгэн боломж олгож авиас чадвараа нээх хөгжүүлж энэ нийгмийнхээ нэг сашгүй хэсэг болж идэвхтэй амьдрах боломж гарцыг нээх шаардлагатай байна.